1 2 3. Action. Аа. Action. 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 За 1 2 3. Hi guys. Дэрэн. Бүдэн. За, олон талын буцахгүй юу хийж байгаагаа хэлцгээе. За, бид хоёр нөгөө эгч дүүс шүү гэж. Тийм. Аа, Дэрэн. Бүдэн. Оо, тэр хэлсэн билүү? За, за эхлэе. За, 1 2 3. Hi guys. Дэрэн. Эгч нь эгч тэнэг. Эгч нь Бүдэн дүүн. Хүн загнах тэнэгээд. За, бид хоёр өнөөдөр шууд яг юу хийж байгааг хэлье. Бид хоёр ингээд Солонгос дэлгүүр байнга ордог байхгүй юу? Тэгээд тийм дэлгүүр нь аймар том. Тэгээд бид хоёр нэг орохороо яг зорж бичлэг хийх тийм юмнууд авч байгаа. Тэгээд тэднийгээ ингээд идээд солонгос амтанд туршиж үзье гэдэг бичлэг эхлэх гэж байна. За, ингээд шууд олон юм ярьчихаа дайрцгаая. Эхэлцгээе. Энэ ширээнтэй ингээд шууд суурьтай нүрхч. За, нэг иймэрхүү юмнууд авсан байна. Тэгээ хамтдаа идэж үзцгээе. За, тэгээд одоо хоол кейкнээс эхэлчих юм уу? Тэгээ энийг бүр зөндөө аймар бодсон. За, энэ болохоор яг Солонгос дэлгүүрт аймар их зарагддаг юм алдартай. Хоёулаа нүрээ ингээ хагаад цар. Ийм crepe cake байгаа. За, ингээд задлаад дайрцгаая бөөнөрөө. Хоёулаа тэгээд нөгөө гоё оноо өгөөд явъя тий. Тэгээ ингээд 1-10 хооронд үнэлээд. Тийм. Би задлаадгүй. За, үзцгээе. Маа чи нэг. Яашин гоо тий болдог бол чамд өгмөр л байна. Тэгээ зэрэг амтлаа хийж үзье хоёулаа. За тэгээ. За, уучлаарай намайг юм удаан байгаад. Та ч нөгөө ууж идэхдээ уурган морь юм болохоор хурдан задлаа. Нөгөө ууж идэхдээ уурган морь, унаж идэхдээ ямар юм гэдэг лээ. За, 1 2. Сэрэц юм уу? Аа, бүр ямар аймар юм бэ? Oh my god. За, уучлаарай. За, cheers. За, cheers. Ара cheers явах шууд яг балбах чинь шээ. За. Хоёул бас хамтаа бол биш, одоо бүгдийг балбал барахгүй шүү. Oh my god. Үнэхүү. Яана. 10-аас 10. 10-аас 10. Аман дотор ороо шууд уусч байна, аймар гоё. За, дараа нь зай байвал балнаа. За, аймар их юм байгаа учраас Хоёул энэ гоё bubble tea юм сонирхолтой санагдах юм. Bubble tea уух уу? Хайлтал амсаад явчих. За, дараагийн юм. За, энийг ичдөө. За, энэ бол нөгөө нэг пеперо. Энд нэг өөр бас нэг өөр зүйл байгаа шүү. Хоёул энэ зэрэг харлаа. За. Аа, за. Задлаа. Зеро. Та ямар аймар чадварлаг задалдаг юм бэ бүр. Энэ хараа, энэ юмыг ингээд жоохон харж ойлгож аа. Над нэг хоёр толгойн бүндгөрөө энийг ашиглаа. Тэр заагаад өгшөөчтэй олон юм солиороо ашигла. Гү бүр хар тэр залсан бохгүй л эзэн намайг ч ингээд аймар бүр аймар энэ удаан юм бэ. Аль вэ ёо. За. За, cheers. Мм. Ма. Мм. Зүгээр л юм. Яг зүг байдаг. За, бичээ. Нэг 10-аас 5. Үгүй. Мм. Шоколадын илүү гоё юм байна. 10-аас 8 8 юм уу? Энэ бол нэг 10-аас 7. Үгүй, бүгдийг рокийг хүртэл. За, амтлагчнуудын энэ тавиад тий. Мм. Наа чинь юу гэж юм bubble gum гэсэн юм. Тэгэхгүй нэг зөөлхөн чихэр. Тэгээд энийг харъя л та. Blueberry гинэ. Чи бүр нэг үхэж байгаа юм шиг яриад байх юм. Биш, хоёулын энэ хоёулынх нь дургүй юм шиг байна. За, үзье. Бид хоёр бас нөгөө идэж үзээгүй юм уу үзээгээд баахан идэж үзээгүй юмнууд авсан байхгүй юу? Тийм. Сонин үнэр. Үнэр нь ямар нэг тийм тан өвс ургамал шиг. За. Яа, бараг шүд маань хугараад энд үлээ бараг гэж. Нөгөө имсэлсэн шүдний маань бүх юм аваад зайлах юм шиг байна. Ямар амттай вэ? Ламп мамбо юу ч үгүй надад аваад ойчгүй. А, энэ бол 10-аас 0. Би бол хэзээ ч идэж чадахгүй юм нарай. Оноогүй. Оноогүй тийм, оноогүй. Энэ хараа. Нөгөө Аризона гэдэг нөгөө ундаа иддэг штэ. Тэрний Үгүй, би холичлоо. Уу тах уу? За, болчлоо шилч. Тэгээ энэ sour ийм Аризонагийн ийм нөгөө Хоёулаа нүрээ бас харуулахгүй ингээд ингээд. Чихэр авсан. За, энийг үзье. Би энийг аймар идэж үзмээр байна. Харин энэ дотор ийм жижигхэн жижигхэн юм. Ямар замаар мэрхчлээ ч байсан. Байдаг л. Үгүй яг байдаг ч хэрэг. Яг ундаа шиг л амттай шүү. Хэдүүл ингээд идээд байвал бол идээд байх юм аймар хүчтэй sour биш. Биш. Аха. 10-аас нэг 7 молоо юм уу? Тэр үү? Аа. 10-аас 6. За. Энэ болохоор ийм хоёр төрлийн юм авсан байгаа. Нэг тийм цэлцэгнүүр юм шиг нэг тийм юм байдаг штэ. Тарами гэнэ үү? Энэ одоо японч бичгтэй юм шиг байх. Япон бичгтэй юм шүү дээ. Тарами гэнэ. Ямар вэ? My God. Зээ. Энэ гоё юм бэ. Яг энэ миний мөрөдөл, би ийм аймар дуртай шүү. Хэт нялуун биш, хэт нөгөө юу биш. Энэ тийм нэг гоё юм байна. Наа чинь болохоор ундаан байгаа тий. Үгүй эхлээд энэ чинь нөгөө нэг усан юугаа сүүлд нь ингээд Тэгснэ калори нь мангар бага юм байна. Энэ бол ёстой гоё юм байна. Нэг 10 гоё 10-аас 9. 10-аас 6. Гоё юм байна гэж юм бага байна гэдгийг. За одоо энийг үзье. Би бас энийг үзмээр би явсан. Байж л та. Үгүй, соостой жоох хүүхэд өгдөг юм биш үү яана. Энэ араа. Энийг үзэл та. За үзэл та тийм. За энэ болохоор шүү дээ тий. Моношминчи Казугай гэдэг брендийн гэхгүй. Энэ хараа. Жимсний микс. Юм зөөлхөн чихэр чихэр. За яг энэ гэхдээ бол арай ч бас. Наа чи бол арай. Энийг одоо яана? Чи ямар өнгө нэх юм ногоон? За ягааны би ягаан дуртай. За би ногооныг үзчихье. Тийм мууттай юм цэлцэгнүүрэн чихэр байна. Манай гоож. Яг хөө хөөрхөн гоё чихэр. Гоё юм. 10-аас 5. 10-аас 6. Яг идэл юм Одоо би энээс идэж үзмээр юм. За ер нь бол дэжгүй юм тий. Аха. Би тэр нялуун юм дургүй болохоор. Энэ яг ялуун ч биш, яг нэг гашуун ч биш гоё. За бас ёсыг одоо чипс авсан. энийг хэзээ ч идэж үз. Солонгос чипс ер нь идэж байгаа болохоор. Энэ. Yes chips. Би чипсэнд их дуртай биш. Гэхдээ зүгээр анаа авъя авъя гэсээр авсан. Алалцаж байгаа тавлаа штэ бас. 90 хуух гаргаж байгаа Мундаг юм хийсэн юм шиг. Бааса бэлтжиж юм олон. Энэ дээр бол жоохон За. За энэ арай ийм юм байна. Ийм хэлбэр дүрстэй юм байна. Гоё юм байна. Би дуртай болчихлоо. Миний идсэн хамгийн гоё чипс. Энэ ямар гоё юм. Мм. Мм. Чи бодлого голоол ирсэн би идэн шүү одоо юм. Үгүй яагаад ингэ хамтдаа идэж болохгүй? Ахгүй махгүй л. Аймар spicy юм байна. Spicy өөрөө spicy-г авна гэж авчиад. Хөөе stop. 10-аас 10. Аймар гоё чипс. Гоё юм байна. 10-аас 10. Йоо энэ ямар ямар гоё. Мм мм. Аа Хөө өөрөө амлуугаа чихэж хийсэн ээ. Энэ юу гэж одоо? Энэ хөөс би авсан бас. Наадах шинэ bubble tea-тэй хоёулаа балбах юм уу? Аймар халуун юм бэ. За энийг харуулж л та. Энэ арай нөгөө йогурт гэсэн. Тэгээд мангоныхыг авсан байхгүй ийм. Тэгснээр одоо энэ Тэр юм баахан уух юм аа. Уух юмнууд нь аймар гоё сонирхолтой байсан. Тэгээд уул нь аймар их уух юм байхгүй. Хараа. За ийм юм байна. Би өөртөө зэвэрлэсэн авсан юм юм юм. Би надад хэвчээ болохоор. Сэгсрэж эхлээд. Надад юм гоё би надад. Энэ хөөрхөн юм байна хараа ингэ жоох хүүхдэд өгчих юм шүү дээ. За үзэцгээе. Ихэд зөөхөнтэй өгөөцтэй зөөх хүүхдэд. Надад өгөөцтэй юу? Үгүй юм би. Яг нэг тийм гоё тараг шиг амттай юм. Жоох хүүхдүүд ямар ямар хөдөлмөрлөж юм идэх юм бэ? Шүдгүм чинь тэгэл гүхэн шүү дээ өөрөө яах юм. Энэ ямар гам. Энэ нь хийж гар хүрхийг хөрөөл надаас өөр. Наа ч юм аягүй гоё юм байна. Гоё йогурт аймар гоё йогурт юм байна. Энэ үзэх үү? Энэ coconut milk. Ингээ харуулаа. Би яана бүр шууд л балжих гээд байх юм. Энэ гэхдээ бүр гоё нас. Одоо энэ хоёрыг үзье. Энэ болохоор ийм сүү заяа coconut milk. Энэ болохоор ийм bubble tea. За. Мачи нэг үз, би нэг задлах сэгсрээд сэгсэр эхлээд Сэгсэрч штэ. Гоё нэрч чинь. Энэ бол өстой яг л brown sugar bubble tea. За, ер нь бол үнэний царайгаар нь битгий дүгнэ. <laughs> Энийг хэдүүлээ. Энэ бол одоо 10-аас 8. 10-аас 8. Энэ 10-аас энийг сайн bubble мабл байхгүй юм бах та. Энэ дажгүй л юм шүү дээ. Бараг нэг илүү дутуу ямар ч амтгүй. Арай амтгүй зүгээр л энэ coconut water байгаа. Зүгээр дундаа юм желитэй. 10-аас 10-аас инста нэг 3 4 хавьцаа. Энэ болохоор 10-аас 5. Яг нэг юм гоё нөгөө юу амтагдаж байна. Яг л зүгээр brown sugar bubble tea тий. Bubble нь доороо байгаа юм шиг байна. Харин bubble-ыг л уумаар байна. Бараг ингээд гарч ирэх юм шүү. Гарч ирэхгүй. Тэгээ ёроолд нь ортол уух юм бол энэ бүхний идэж чадах болж байна. За одоо энийг би харагдаад байх шиг байна. Ингээд за marshmallow. Юм идэх чинь тэгээ битгий ингээд л та. Ямар сүүлийн нар. Дотроо гүрх юм зөөлхөн юмтай юм шүү. Ямар гоё. Хүү 10-аас 10. Харин дотроо нэг юм бурамтай юм байна. Бурам шиг юмтай. Бурам шүү дээ энэ чинь бурам л шүү дээ. Дотроо нэг юм гоё. 10-аас 8. 10-аас 10. За энэ бол та бүхний бидэн мэдэх дараагийн зүйл бол энэ араа. Цараа! Бид хоёр юу болсныг хараач. Эдвэ хонгор юм. Энийг бага байхдаа Ингээд давхар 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 байсан. Энэ гэхдээ давхаргүй нөгөө давхартайг нь бөөр хэлсэн нь гэсэн. Энэ аймар гоё байдаг. Нөгөө шохоон чихэр тэгээд нөгөө нэг чулуун чихэр мэхэр гэдэг гэсэн. Чи бацаанууд юу мэдэх? Чулуун чихэр мэдэхгүй яах юм. Чи 20 10 чи авах гэж мэдэх үү? Доромжлоод байгаа юм би. Бас нэг 10 чихэр гэж мэдэхгүй. Би бараг мэдэхгүй юм шүү. Классик аймар гоё. Гоо дурсамж Энэ бол 10-аас 10. Энэ угаасаа 10-аас 10. Аймар гоё тийм. Нөгөө нэг хулган нөгөө нэг хоол идэг хүүхэлдэйн байдаг шүү дээ. Тэгсэн чинь нөгөө нэг энэ нөгөө нүдний шилтэй нөгөө нэг энэ чинь ингэж амсч үзээл ингээд үзээл үгүй коди явчих. Ингээл үзсэн чинь гэл ингээл бага насныхан дурсамж хүүрээ. Одоо энэ үзэх үү? Би юм ярьж байгаа чинь. Эклер авсан бид хоёр. Энэ ирсэн хойш бид хоёр нь ерөөсөө гоё эклер идэж үзээгүй байгаа. Тэгээд авсан. Ямар гоё үнэтэй юм бэ? Би бол бүтнээр нэрээ. Би нэг ийм том гонжгороор юм байна гэсэн чинь хөөрхөн жижигхнээр юм биш. Хоёроор за чи. Юудаг? 10-аас 10. 10 10. Хараа дотроо ийм кремтэй юм байна. Гоё юм бэ. Энэ аймар гоё юм байна. Энэ зөөлхөн Энийг өглөөгөө кофетойгоо балбах юм бол Коди бүр яг бүхлээ. Ямар гоё юм бэ. 10-аас үнэхээр тасархай. Одоо энэ үзэх үү? Би сэрийг дараагийнх нь болохоор энэ milk creamтэй ийм кейк байна. Энэ юу гэдэг вэ? Үрлэт гэдэг лөө. Үрлэт. За энэ үзсэн юм байна. Тэгээ энэ. Milky cream гэсэн. За. Cheers. Тий. Голд нь юм үлдчихлээ за. Cheers. Ямар гоё. Cody, stop. Cody бүр аймар нөгөө бүр шүлсэн тусаад Ямар гоё юм бэ. Үнэхээр тасархай. 10-аас 10. 10-аас 11. Үнэхээр. Гэхдээ эклер надад бүр энээс ч гоё санагдсан. Эклер ус гоё юм байна. Аймар гоё юм байна. Нялуурах юм бол энэ нялуун биш шүү дээ. Энэ чипс гэхдээ ямар гоё юм бэ энэ. Би бүр таныг авсанд баярлчлаа. Харин тийм хүн өөр гоё олон чипс авъя гэдэг. Оо хойл энэ гол юм аа. Энийг шиг юм уу? Энэ бол Milky бид хоёр зүгээр байнга уудаг болохоор л авсан. Энэ угаасаа аймар гоё. Та нар мэдж байгаа хах та. Тэгээ одоо бүр барахаа больчихлоо. Тэр нэг strawberry-тэйгээр. Оо энийг нэр үзье. Ийм хөөрхөн strawberry-тэй ийм ундаа юм уу сүү юм уу авсан. За тэгээд энийг нэгийг л зодож бүр нялуурчлаа. Харин тийм ээ бүр нэг дор ийм олон үе энэ ингээ урд ийм аймар том юм байгаа даа. Наад нэгийг задлал гэдэг. Чи чи наадахаа задалчлаа. Энэ нэг энэ cookie байгаа. Өглөө зүгээр кофе мопетоо идвэл Би зүүдээд гоё юм ийм томыг авсан. А би нэр өмнө нь усан буу юм аа. Та угаасаа ингээд аймар байнга бусад татж байгааг та бүхэн бас ажиглаж байгаа байсан. Үнэн зөвийг та ард түмэн тунгаа нэзээ бас. Намайг л нусан буу мууг солиороод ирсэн. За үзэцгээе. За үзэцгээе. Аа энэ бүр аймар гоё юм байна. Энэ бол 10-аас 10. Аймар гоё юм гүзээлзгэн ийм гоё сүү нэг тийм гоё амт аймар гоё амтагдаж байна. Одоо би надад ч үзье та. Наа чин зүгээр кофетэй бол зүгээр л гал. Дотроо нэг юм зөөлхөн Тэгснээ нэг тийм гоё юу гэдэг лээ нэг чинь дотроо эрзэнийн чихэр шиг тийм нэг маршмеллоу гэх юм шүү. Тийм юм чам юм. Гоё юм. Ингээ болчлоо. Энэ сүү бол аймар гоё 10-аас 10. Cookie нэг 10-аас 7 юм уу? Аа. Би бүр энийгээ бадрах хүртэл мань бадраад ах юм. За тэгээд өөр илүү зүтэн авсан гэвэл энэ хараа ийм индиго юм авсан. Одоо бид хоёр мөөг зөөх тэгээд л нөгөө кимчи мимчи тэгээд тофу мө тиймэрхүү юм бас. Хөө нэр ийм тортила авсан бид хоёр хараа. Өнгөтэй хөөрхөн. Нөгөө бид хоёрын нөгөө алгадалцдаг. Тэрийг нэг дахиад явах юмсан тий. Тийм үү? Тийм. Тэрийг нэрээ нэг дахиж явъя. Би бүр ерөөсөн чипс иддэггүй шүү дээ. Найз нь бүр турж байгаа. Бүр ус жамаар давах байгаа. Ингээ болчихсон мөлөө? Аа. Аймар юм хурдан болчихлоо шүү дээ. Хоёулаа юм хурдан арай л хурдан балавчихсан уу? Харин хурдан арай хурдан балавчих ийм жоохон авсан болов уу? Гэхдээ бүр аймар чи нэг ийм хэдхэн тор юм аваад гисэн чинь тэгээд бараг 140 доллар болчихсон за. Харин тийм. Гэхдээ бол worth it байлаа. За тэгээд Оо, бичлэг хийжсэн бол найзаа барцсан байж та. Тийм үү найзаа? Хийхчтэй найзаа. Биш бид хоёр найзууд лөө. Мартсан байж та. Найзаа би бүр ард юу ч идэхгүй байгаа шүү дээ найзаа. Найз нь бүр тураад бүр амаарч бүр ус ч таахгүй аймар хэцүү. Бүр өстө нэрээ. Турж өгч байгаа шүү дээ найз нь. Оо Олигтой хасгаж чадахгүй эдэлтэй малаа. Оо энэ ямар хайр даадгүй новш вэ? Авал та энийг бүр хасгаж чадахгүй идэнэ гэж байхгүй маа. Ямар заваан юм бэ? Яг ингээ Ам хамран дээр юу наачихсан юм бэ бас? Юу наачихсан гэж. Намайг битгий ингэж чийд гэж бодогдоо. Одоо минь та бүхэн намайг хамгаалаарай, намайг эзнийхээ төлөө би зодолдов. За дуусгая. Тэгээд нөгөө бичлэг хийж байгаа бид ямар дараа далбгүй. За 1 2 3 юу 2 Байж За тэгээд бид хоёр нэг иймэрхүү юм авч идэж иддэг бичлэг хийлээ. Байж Үгүй дараагийн удаа гэхдээ бид хоёр хятад дэлгүүр орж үзнэ. Солонгос биш ээ Япон дэлгүүрийн. Нөгөө бас юмнууд нь аймар хөөрхөн, бүр орохоор л шунал хөдөлмөр. Бүр шунал Японы дэлгүүрээр үнэхээр бүр шунал хөдөлмөр ёо. Тэгээд тиймэрхүү дэлгүүрүүд юмнууд ороод тэгээд ерөөсөө өмнө идэж үзэж байгаагүй юмнууд авч аваад идэж үзье гэж бодож байгаа. Тэгээд та нар бас ямар бичлэг үзмээр энэ доор коммент хэсэгт бичээрэй. Тэгээд бид хоёрын энэ бичлэгтээ хамт байсанд баярлалаа. Та бүхэндээ маш их баярлалаа хэлье. Би ийм хавдаг биш шүү. Бас заримдаа би их иддэг, заримдаа л яана. Заримдаа би жоохон иддэг. Тэрнээс биш би ерөөсөө ч Иддэггүй гэж. юу ч иддэггүй. За би энэ нэг. Хөл байж байгаарай нэг юм ходоодлоо. За нэг бүр арай л аймар сонин сонин янз янзын боловчлоо. Харин тийм нэг дор. Його хий. За 1 2 3 Би нэ. Жоохон дээш нь ингээд бариад өг. Би нэ. Энд. Тэгээд та гоё subscribe дараарай. Манай үзэгчдийн гэхдээ бид хоёрын влогийг үздэг хүмүүсийн бараг 60 70% нь бид хоёрыг subscribe хийхгүйгээр үздэг юм билээ. Тэгээд та хэд гоё subscribe хийгээд лайк дараад бид хоёрыг дэмжээрэй. Тэгээд Instagram дээр бид хоёрыг follow хийгээрэй. I'm follow her. Subscribe here, like like like. Маш сонирхолтой. Юмны холимгоор ингээ хийцэн байхгүй юу? За тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзъя. Баяртай. Та бүхэндээ маш их баярлалаа гэж хэлье. Bye bye. Би эсвэл бас bye bye. Bye bye. Бас одоо юу сая яриад баг идчихлээ. Одоо юу яг жинхнээсээ оргиороо пал бидэхгүй. Хуцдгийг 26 минутын бичлэг болсон шүү дээ.